2024 оны 3 сарын 15-ны өдөр дугаар 20242 Улаанбаатар хот Төрийн ордон Батзүрэнгийн Батнасан Монгол Улсын ерөнхийлөгчийн 2024 оны 3 сарын 15-ны өдрийн 31-р зарлигаар цэргийн хүндэтгэлийн талаар шагнагдсан тул энэхүү үнэмлэхийг олгов. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн Хүрэлсүх. Тушаал 2024 оны 5 сарын 30-ны өдөр дугаар Т 167. Хүндэт Э Бат-Эрдэнэ таны Усын хил хамгаалалт боловсон хувь нэмрийн үнэлж Монгол Улсын хүндэт элчин зэргээр шагнав. Засгийн газрын гишүүн, хууль зүйн дотоодын сайд Б. Энхбаяр. Тушаал дугаар Т33. Хүндэт Даваа Тусанцэрэн танаа Монгол Улсын мэдээлэл технологийн салбарын хөгжилд үүсэл оруулсан хувь нэмрийг үнэлж цахим хөгжил харилцаа холбооны сайдын 2024 оны 4 сарын 24-ний өдрийн А 18 дугаар тушаалаар Монгол Улсын засгийн газрын шагнал мэдээлэл технологийн тэргүүний ажилтнаар шагнаж олгов. Хүндэт Б Батнасан таныг Монгол Улсын хил ядашгүй гарсан байдлыг хангах үйлсэд оруулсан хувь нэмрийн үнэлж ангийн хүндэт тэмдгээр шагнаж дурсгав. Монгол Улсын Баатар Мэгзийн гавны нэрмжит хилийн цэргийн төв 247 дугаар ангийн зэрэгч Хурандаа Хантөмөр. Үүний зэрэгчийн Б 287 дугаар тушаалаар хүндэт Ц Сэвэн таныг ангийн хүндэт тэмдгээр шагнасан байна. Өнөөдөр зэрэгчийн 2024 оны 9 сарын 2-ны өдрийн Б 283 дугаар тушаалаар хүндэт Зэ Уланбаяр таныг ангийн хүндэт тэмдгээр шагнасан байна. Зэ Уланбаяр. Хил хамгаалалт газрын тушаал 2024 оны 9 сарын 5-ны өдөр дугаар Б 2130 Г Гантодод таныг Монгол Улсынхаа дархан хил хязгаарыг хамгаалах ариун хүмүүс үүргээ нэр төрдөө биелүүлсэн таны гавьяат сэтгэлийг өндрөөр үнэлэн ахмад элчин тэмдгээр шагнав. Хил хамгаалалт ерөнхий газрын дарга хилийн цэргийн командагч хошуугч генерал Лхагвасүрэн гэжээ. Мөн хил хамгаалалт ерөнхий газрын 2130 тушаалаар П Их таныг Монгол Улсынхаа дархан хил хязгаарыг хамгаалах ариун үүргээ нэр төрдөө биелүүлсэн таны гавьяат сэтгэлийг өндрөөр үнэлэн ахмад элчин тэмдгээр шагнав. Хил хамгаалалт ерөнхий газрын дарга хилийн цэргийн командагч хошуугч генерал Лхагвасүрэн гэжээ..